Рахимбул аймгийн Шарингол сумын 2 дугаар 10 жил үзүүлж байна. 1998 онд төрлөг сургуулаа төгссөн эрхэм та бүхнийгээ нэгэн үед хамт төгссөн амт найзууд багш нартайгаа тавдугаар дайр орчин саатан морилж хамтд хоол ориоглон дарс болор хүндгаа жингэнүүлэн тулгаж хамтлаг дуучдын дорго дуунд бүжиглэн цэнгэж нэгэн үчиг эзээч мартацгаарми өмжөө хийг хүрж байна. Шин оноо хамтдаа өгдөж шилдгүүдээ тодруулах мөнгөн шинжил 2018 оны 12 дугаар сарын 8-нд Тэнгис кино театрын урд байрлах KFC-тэй байрны 3 давхурт амттай Корео ресторан болох болно. Такс 100 мянга. Дархуул аймгийн Шарингол сумын 2 дугаар 10 жилийг 1998 онд төгсөгчдийн шинжил.